Монгол улсын их хурлын дарга ирэх юм биш үү те. Та бүхэнд Монгол улсын үндсүүлийн цэцгийн 2021 оны 1-р сарын 21-ний өдрийн 1-р дүгнэлтийг уншиж сонсгоё. Их олон хүүхдэд өөрх толгойсон их эцэгт итгэмж олгох тухай хуулийн зарим заалт үндсүүлийн холбогдох заалтыг зөрчсөн эсэх маргааныг хянан шийдвэрлсэн тухай. Монгол улсын үндсүүлийн цэцгийн дунд суудлын хуралдааныг үндсүүлийн цэцгийн гишүүн цогтоод аргалж, үндсүүлийн цэцгийн гишүүн солонго, буян дэлгэр, нанц төрж Бэсгэлэн нарын бүрэлдэхүүнтэй хурлааны нарийн бичгийн дараа баяр жаргалыг оролцуулан үндсэн үеийн цэцгийн хурлааны танхим нээлттэй хэв. Үндсэн үеийн дунд суудлын хурлаанд мэдээлэл гаргач иргэн улс болд Монгол улсын их хурлын итгэмцэн төлөөлөгч Монгол улсын их хурлын гишүүн шин зэрэг нараар оролцсон. Үндсэн үеийн цэцгийн дунд суудлын хурлаанаар Монгол улсын их хурлаас 2017 оны 6-р сарын 30-ны өдөр батлсан их олон хүүхдэд өргөдөлгөөсөн их эцэгт итгэмж олгох тухай хуулийн 1-р зүйлийн 1-1 хэсэг 3-р зүйлийн 3-1 3-р заалт 6-р зүйлийн 6-гийн 2-р хэсэг Монгол улсын үндсэн хуулийн 14-р зүйлийн 1-2-р хэсэг 14-р зүйлийн 11-р заалтыг зөрчсөн эсэх тухай маргааныг хянан хэлэлцв. Үндслэл 1. Монгол улсын үндсэн хуульд улс төр эдийн засгийн нийгэм соёлын ба гэр бүлийн харилцаанд эдлэх эрх гүйцэтгэх үүрэг хүлээх хариуцлагын хувьд эрэгтэй эмэгтэй хүмүүс гендерийн буюу хүйсийн хувьд адил эрхтэй байхыг баталгаажуулан үндс зүйл үнэлэмжийн тэгш байх үзлээр эмхлийг тодорхойлсон байна. 2. Монгол улсын их хурлаас 2017 оны 6-р сарын 30-ны өдөр их олон хүүхдэд өрх толгойсон их эцэгт итгэмж олгох тухай хуулийг баталжээ. Үгүүдийн 1-р зүйлийн 1-1 хэсэгт энэ хуулийн зорилт нь жирэмсэн их 0-3 хүртэлх насны хүүхдэд асарч байгаа их 4 хүртэлх насны ихэр хүүхдэд их эцэг 3 болон түүнээс дээш хүүхдэд өрх толгойсон их эцэгт итгэмж олгохтой холбогдсон харилцааг зохицуулахд оршин. Мөн хуулийн 6-р зүйлийн 6-гийн 2-р хэсэгт төрүүлсэн 3 хүртэлх насны хүүхдэд асарч байгаа их сар бүр хүүхэд асарсны дэтгэмж авах хэрэгтэй гэж тус тусаа асан байна. Харин уг хуулийн нэр томьёог тодорхойлсон 3-р зүйлийн 3-1 3-р заалтанд хүүхдэд асарч байгаа гэдэгт хөдөлмөрийн тухай хуулийн 106-гийн 1-р заасан хүүхэд асарч чөлөөтэй болон хөдөлмөр эрхлэлтийг дэмжих тухай хуулийн 3-1 3-р заасан ажилгүй их 3 хүртэлх насны хүүхдэд асарч байгааг ойлгохоор тусгсан байна. Дээрх зохицуултын агуулгаас үзэхэд уг хуулиар 3 хүртэлх насны хүүхдэд асарч байгаа зөвхөн эмэгтэй хүн хүүхдсрийн дэтгэмжийг олохоор хуульчжээ. Энэ агуулгын хувьд ижил нөхцөлд хүүхдэд асарч байгаа эрэгтэй хүн буюу эцэг дээрх дэтгэмж авах боломжийг хязгаарлаж хүүхдэд асарч байгаа эцэг гэхэд хүүсэл шалтгаалсан ялгамжтай байдлыг бий болгосон гэж үзэхээр байна. 3. Эцэгхийн хувьд хүүхдэд асарх нь гэр бүлийн бол нийгмийн харилцаанд хүлээх үүрэг хариуцлагын хүрээнд тодорхойлогдох эрэгтэй эмэгтэй хүмүүсийн байгалиас ялсан үл өөрчлөлт хүүсийн ялгаанаас тэр үр хамаардаггүй харилцаа бөгөөд эцэгхийн хувьд хүүхдэд асарх энэхүү харилцаанаас үүсэж байгаа дэгтгэмж авах асуудал нь хүүсийн хувьд ялгаатай хандаж хүнийг эрэгтэй эмэгтэй байгаас хамааран тодорхойлох хууль зүйн нөхцөл биш байна. Иймд их олон хүүхдэд өргөдлөгсөн их эцэг дэгтгэмж олгох тухай хуулийн 3 хүртэлх насны хүүхдэд асарч байгаа зөвхөн төрүүлсэн ихэд итгэмж болохоо заасан дээрх зохицуулт нь Монгол улсын үндсэн хуулийн 14-р зүйлийн эрэгтэй эмэгтэй хүний нийгмийн амьдрал гэр бүлийн харилцаанд тэгшрэхтэй орцох талаарх 11-р заалт болон мөн хуулийн 14-р зүйлээр баталгаажсан Монгол улс туршсаар орсон суугаа хүн бүр хуулийн өмнө тэгш байх хүний хүйсээр үйл ядуурлан гадуурх зарчмыг зөрчсөн гэж үзэхээр байна. Мөн дээрх зохицуултанд дан байдлаар хүүхэд асарх харилцаанд ихэд илүү үүрэг хүлээх эцэг харилцан тэгшрэхтэйгээр чөлөөт сонголт хийж хүүхдэд асарх боломжийг хязгаарлах сөрөг үр даврыг үүсгэхэр байгааг дурдхан зүйтэй байна. 4. Нэгдсэн үндэстний байгууллагын ерөнхий ассамблеийн тогтоолоор утсан хүний эрхийн түгээмэл тунхлын 7-р зүйлд хүн бүр хуулийн өмнө адил тэгш бөгөөд ямар ч алагчлалгүйгээр хуулиар адилхан хамгаалагдах эрхтэй. Хүн бүр энэхүү тунхлалд гарчлах аливаа алагчлалаас болон тийхүү алагчлалыг өдөөсөн тохиолдолд адилхан хамгаалагдах эрхтэй гэж Монгол улсын нэгдэн орсон иргэний болон улс төрийн эрхийн тухай олон улсын пактын 26-р зүйл бүх хүн хуулийн өмнө тэгш байх бөгөөд аливаа алагчлалгүйгээр хуулиар тэгш хамгаалагдах хэрэгтэй. Энэ үүднээс аливаа байдлаар алагчлах явдлыг хуулиар хориглох бөгөөд хууль нь арьс үндэс, арьсны өнгө, хүйс, хил, шашин шүтлэгийг улс төрийн болон бусд үзэл бодол, үндэсний буюу нийгмийн гарал, хөрөнгө чинээ, төрсөн байдал буюу бусд байдлаар алагчлахаас бүх хүнийг адил тэгш үр нөлөөтэй хамгаалах баталгааг бүрдүүлэх ёстой гэж Монгол улсын нэгдэн орсон эдийн засгийн нийгэм соёлын эрхийн тухай олон улсын пактын 3-р зүйлд энэхүү пакт оролцогч улсууд түүнд заасан эдийн засгийн нийгэм соёлын бүхэрхийг эрэгтэй эмэгтэйчүүд тэгшлүүлэх нөхцөлийг хангах үүрэгтэй гэж мөн Монгол улсын нэгдэн орсон эмэгтэйчүүдийн алгарч бүх хөдөлмөрийг устгах тухай конвенц 16-р зүйлийн 1-р хэсгийн дээд заалтад гэрэлтийн байдлаас үл хамаарч эцэг их хүүхдтэй холбоотой асуудлаар адил эрхэд зүүрэг хүлээх мөн хэсгийн F заалтад хүүхдийг асран хамгаалах харгалзан дэмжих үүрчлэх эсвэл үндэсний хуульд тогтоомжоор зохицуулсан төсөөтэй харилцаанд адил эрх эдэлж үүрэг хүлээх тус тусаасан байна. Монгол улсын үндсэн хуулийн 64-р зүйлийн 1-р хэсэг 66-р зүйлийн 2-р хэсгийн 1-р заалт үндсэн хуулийн цэцэд маргаан хяналт шийдвэрлэх ажиллагааны тухай хуулийн 32-р зүйлийг тус тус үндэс болгон Монгол улсын үндсэн хуулийн нэрийн өмнөөс дүгнэлт гаргах нь 1.
их олон хүүхдтэй үүрэг толгойсон их эцэг тэтгэмж олгох тухай хуулийн 1-р зүйлийн 1-р хэсэгт энэ хуулийн зорилт нь 3 хүртэлх насны хүүхдэд асарч байгаа ихэд тэтгэмж олгох тохиолдлын хариуцлага зохицуулах төршин 3-р зүйлийн 3-1-ийн 3-р залт хүүхдэд асарч байгаа гэж өглөөний тухай хуулийн 106-ыг нэгт заасан хүүхд зэрэг чөлөөтэй болон хөдөлмөрлөлт эдэмжих хуулийн 3-1-ийн 3-р заасан ажилгүй их 3 хүртэлх насны хүүхдэд асарч байгааг 4-р зүйлийн 6-ын 2-р хэсэгт төрүүлсэн 3 хүртэлх насны хүүхдэд асарч байгаа их сарвар асар хүүхд тасарсны тэтгэмж авах хүртээ гэж заасан Монгол улсын үндсэн хуулийн 14-р зүйлийн 1-р хэсгийн Монгол улсад хуульсаар орсон цугаа хүн бүр хуулийн өмнө эрэгдэгш байна. Мөн зүйлийн 2-р хэсгийн хүний хөөсээр ялгуурлан гадуурх зүйл болно. 16-р зүйлийн 11-р заалтын улс төр эдийн засгийн нийгэм соёлын амьдрал гэр бүлийн харилцаанд эрэгтэй эмэгтэй тэгш эрэгтэй гэж заасныг тус төрчсөн байна. 2. Их хүүхд олон хүүхдтэй холбоотойсон их эцэг тэтгэмж болох тухай хуулийн 1-р зүйлийн 1-р хэсэг 3-р зүйлийн 3-1-ийн 3-р заалт. Мөн хуулийн 6-р зүйлийн 6-р зүйлийн 6-ын 2-р хэсгийг үндсэн хуулийн төсөлт маргаанхын шийдвэрлэх ажиллагааны тухай хуулийн 32-р зүйлийн 4-р хэсэг заасны дагуу 2021 оны 7-р сарын 1-ний өдрөөс эхлэн тус төгтгөл зүйлс үгэ. 3. Энэхүү дүгнэлтийг үндсэн хуулийн төсөлт маргаанхын шийдвэрлэх ажиллагааны тухай хуулийн 36-р зүйлийн 2-р хэсэг заасны дагуу хөдөө авснаас хойш 15 хоногийн дотор хэлсэж хариу өгөхийг Монгол Улсын Их Хурал уламжлалт сугаа дараалагч цогтой гишүүд солонго буйн дэлгэр нанц дорч баясглан гарал хандуулсанд баярлалаа.